чамаг эндээс яг хүссэн нэг нэг юм аав гэвэл яг төрөл бүрээс яг нэг нэг юм аваа гараг гэвэл. Чиний зүрх сэтгэлийг л авъя даа. Hello. Маратон дуусахны маргааш болсон байх. Багштай. Яа, орчинтой танилцчих. Орчинтойгоо танилцчих байна. Тэгээд за саяны маратоноор юу болсон бэ? Маратоноор бид юунд төрөв? Эцэст нь яг олсон уу? Яг тэр зүйлийг хайгаад алуу гэдэг асуудалт. Үлдлээ. Ашаас юу ч хэрэгтэй. За маратондор нийт 24 хоног болсон. Тэгэхдээ зундаа нэг 7 хоногийн паузтай. Тэгээ маратон пауз гэдэг бол бас тэнэг зүйл тийм ээ. Одоо хинч хийж явахдаа мэдээж пауз авах үү гэдэг. Тэгээд бас эдгээр өдрүүдэд над зүгөөс үзэгчтэй баярлаа. Тэгээд одоо бол энэ тагн дээр хөтөлөө хамт Тришна Джордж хоёртай хамт киноны нэгэн дээр очино. Тэгээд би одоо ямар кино гэдгийг мэдэхгүй байна. Би юм басан байна. Аа гүндээ энэ өрөө нэгийг өргөдөж үзье. Эйг өрөө цагийн одоо нэгнийг бүлгэний харуулж байгаа бүлгэн тоо. Тэгээд одоо л явж хүмсээ зөвдүүлж чаад өвчнөө гадаг юм бороод гэтээ ямар хурдан өглөө болчихсон та. Маратон эхлэхэд 100 байсан. Тэгсэн чи шууд намруулчихлаа. За зүт хэдхгүй юм аа. Тэ чамаг эндээс яг хүссэн нэг нэг юм аав гэвэл яг төрөл бүрээс яг нэг нэг юм аваа гараг гэвэл. Чиний зүрх сэтгэлийг л авъя даа. Мэд чи аваарай. Бид нар л танихгүй шүү. Үнэхээр энийг бол аа. Окей. Энэ гоё харагч байна. Энийг аа. Энийг авах юм уу? Энийг авах. Энэ гоё харагч байна. Тэр үтэн шаар та тэр цаанаага процессор лөө. Аа, тэрийг авъя. Окей, таалагдчихвэн. За, эхний сонголт. За, анда тооцоог нь бодорой. Би энийг авъя. Ингээд болж байна. Тэр процессорны үнийг боддоо. За, тэгэд асуусан хэлэх цаггүй. Асуусан хэлэх цаггүй. Окей. За. За, энэ бол BenQ-гийн 2360 бол байгалах. Аа яа. За BenQ 360 окей. За дараагийнх нь. Мөнгө бодоод. Юу байна? Энийг бодоод. Энэ хоёр ярагч. Энэ хоёр ярагч нь окей. Мөнгө бодоод гоё ярагч байгаа цагаан өнгө энэ чипүү шалаа. Окей. Чи өөр юм хар юм байж яа цагаан чип авах гэж зорч чаддаг юм байна. За. Юу юм? Keyboard мөн. Keyboard аа. Гэхдээ чиний нэг юм дээ. Чиний хас үнтэйгээ боддоо. Тийм үү? Хүл байлээ. Эх тийм keyboard нэ та нэг энэ шиг. Тэ энэ юу шахаа. Энд нэг юм. Тэ надасаа. Ой нэг аа. Окей. Тэ цагаан. Болж байна. Цагаан. Болж байна. Тэ цагаан нэг уу. За. За маус. Маус. Биний хэрэгж үзье бүлтэй. Айлг бай. Шрөөд үү? Аа, шрөөд. Тэ болж байна. Энийг авъя. Энийг авъя. За. За, мик. Ман дэж зүгт. Тэ наасаа. Түлхэ тэр том нар гэж байна. Би угсаа том хар. Том хар юмараа. Балер том харыг авлаа. За, балер том харыг авсан маань. За өөр. Одоо пад. Пад. Тэ энэ доор байх ёстой шүү дээ. Пад. Тэ. Хамгийн том нь юу вэ? Хамгийн том нь. Ерөн томыг авах шүү. Энэ том байгаа. Ойн томыг уу? Тийм, балер том харыг авах. Балер том харыг авч байгаа юм. Окей. За тэгвэл эндээс сэпүүгээ шаа. Сэпүү юу? Сэпүү тэгэл одоо
Өөрийнхөөс илүү гоёг байна. Талагдчих байна. 89600 гэсэн. Би 76600 гэсэн. Тийм 76600 гэсэн. Тэгвэл 100 за утсаа. Утсаа. Сний утсаа гэдэг. 13 Pro Max. 13 Pro Max гэдэг. За тэгвэл ийшээ утсаа гарахгүй байна. Тийм яа, гарахгүй байна. За за board. Board. Маш шууд цари тогтой. Чи 7 зэрэг. Мөр хойло хэзээ чи насанд авч чадахгүй гэж боддоо. За за за. Тэгвэл энийг авъя. За тэгвэл энийг авъя. Мас мусад залуус юм. Бүгдээрээ гүйчгэн. Цэмэр гарч ирээрэ хамтдаа дуусай. Сара гойлоч мөх биш Заян ивэсэн ч үрд биш Энэ лэндрод Эгэ лэндрод Ганц улдах учарлын харгүй Гарас чин хүтлэн алхах Гайхам сайхан Он жилүүдийг хүснэ Эргэж олдохгүй амьдрал чамтайгаа хамт За хөрмөр энэ Хөрмө хөрм маш хат хатуу хайрат үйлсэн Хайр гоё очноо нэ Гоё оо Ахны хөрмөстэй гөвчтэй А бүр бантаа нэг явж ирсэн Гөвч тундаас уу А уу уу Гөвч тундаас атлаа Ярна тусон гэж тасан дээр амар болог шалсан болог шалсан за ямар ой болог болог сосон оо пизда ноор байна овснор яаж тийм сонч яг овснороо ингээ тарай авах байх дөхөх тэрийг бол бид ноор байна очоо шат дөх яг нэг овсын нэг багноор гэсэн юм хэсэгэд дөхтэй хүмүүс нэг нэрлэгцэн нэг 5 жилийн өмнө очиж хагаад нэг очиж ирсэн. Яг тийм тэр ноор дээр. Тэгэл тэрийг харчаал. Яг тэрнээс нэг ийшээ нэг 5 км явхаар нэг дуучин баригаад гээд нэг хэсэг амиг багцлыг барьнад өгөхгүй. Тэрийг хараад. За за одоо юу нэг ийшээ. Санда найз ад яваалцсан яваалцсан. Яг 200 ороод яваал. Яг сүмруу очив. Гэрлээ барсан зөвгүй юм уу яа. Чи яач вэ агш? Залиги таалагч нөө. Юу зург нь ал гарцсан байх шүү дээ, тий? Зург нь ал гарцсан. За энэ өгөн хоёо юу шүү? За юу? Кума л юу лээ? Кума. Аа, эдгээрээс юу вэ? Аку. Аку. За, аку юм тий? Гипт студиогийн. Аха. Спирит авай. Энэ нь. Мөн. Тоо барах зоо. Мхм. Тэгээ яг нөгөө өөрөө зоочтой болохоор. Үл дуунд байна уу, тий? Аа, ашуул бүгдэлтэй. Тийм, ашуул бүгдэлтэй. Дуу нэг өвчтэй байдаг шүү дээ. Тийм, баруун гар дээр гисэн байх юм аа. Чи нэг баруун гар сайн тий? Тийм, баруун гар сайн ажилддаг тий? Ер нь эрэгтэй хүний баруун гар сайн ажилддаг тий? Салттай хүмүүс. Тийм ч одоо яг хэлж байна. Өмнө нь бүгд хэлээд ихтэй зорж ирсэн шиг болохоор ихтэй цагтай утгатай юм шиг үсэн. Тэр нь яг оо энэ гарах бах тий? Тийм, одоо 10 жил гарах. Аа. Тийм, тийм утгатай шиг үсэн. Тэгээд тэрийг болохоор ер нь жижиг юм болохоор нэг үс юм гоё тэгэхээр ихтэй шинэ сэлгэхээр болоод тэгээд эсвэл мөрөөдсөн дугаар хийхээс болчихсон. За ойлголаа. Миний амьдрал таардаг шинэ. Аа. Тэр нь гэрээний юм шинэ юм. Миний хийх За гоё юм аа. Аха. Гоё. Стил. Анхны
Цоол уушхтай бэлэн үү? Тийм шүү дээ. Анхны бүхэн өвдөлттэй байдаг. Тийм ээ, чич бас өвдөх гэж байна. Ийм данцдаг гэсэн. Юу дүстэй гэж. Чи тэгэд яг данцсан уу те өмнөх цоол ус юм даа. Тэгээ өмнө хаад гэсэн бол одоо цаад болчих юм. Тэгэхээр энэ юм одоо ахлахчих вэ? Басын яг нэг карма эцэг шаалга амдуурд үүдэж шүү дээ. Энэ нь яг ингээ шүтний эмчтэй орох шиг. Аха. Түрч дээ. Аха. Тэгэхээр миний шивээс хэсэгцсэн газар бол сансрын дүнээс доош явад байдаг эндраны лимблгийн ард байрлах одоо эмзэн институт төр шивээс хэлсэн байна. Тэгээд эмзэн институт төр шивээс дредлок за тэгээд пирсингүүд хийдэг юм байдаг шүү. Тэгээд та яд тус хэрэв шивээс хэлэх гэж байгаа энэ пирсинг за дредлок хэлэх гэж бол та бүхэн бас эмзэн институт төр баруун дараа гарч байгаа хаягаар очиод бас хэлэх боломжтой байна шүү. Санаа авсан мэт голгалцсан болж байгаа юм шүү. Эй, яаж ин? Яаж ин? Тэгээ гээд тасч уу зүгээр. Одоо ингэ анхны нэг юм. Анхны эдний юм болохоор айл юм. Ойлгохгүй хичээж ийл. Дүвч нэг нэ олон зүг орхлохоор олон нэг уусгалт хийм бол ялчгүй зүгт юм байна. Өвдөж чаш. Илүү олон зүг ороод ирэх. Харсан ус. Гэтэл гоё байгаа тийм. Гэтэл гоё маа. Цоллохот бол гоё юм тийм. Донд чи. Хатуулхад юм. А хатуулхад. Энд л энийг яг дуусаад одоо яг өвдөж байгаа ч дараа нэг нэг өвдөлтэй бас нэг яах вэ? Араас нь дотор жоохон шүүс гарна байхгүй юм. За эсвэл их шүүс хэмжээний шүүс гарах юм гэдэг нь алтаа аа надруу зураг аваагаараа имэрхүү байм гэдэг. Тэгээд энэ нь сав. Сэргээд дууслаа. Чи цаасан би салхад түүнийг хийнэ. Хүүхэн нар намаараа